За та бүхнийхээ амар амгалан айлтгая. За би нэг ганц ойхоо юм хэлчихэд нэг зүйл асуучих гэж бодож байна. За уул нь миний хүлээлт арай өөр байсан юм аа. Арт түмч арай өөр юм хүлээжсэн баг. Гэтэл өнөөдрийн энэ засгийн газрын бүтц төрөлхүүнийг оруулж ирж байгаа нь бол арай л биш байна. Гэтэл та бүхэн бол энийгээ баталгаараа батлаад ингээд цаашаа явах байх л та. За өнөөдөр бол байдал хүнд байгаа. Цаашдаа ч амар байхыг мэдэхгүй байна. Тэгээд 13 яамтай ажиллаад ирсэн юм бэ. Одоо ахаад нэг яам нагчжээ. Энэ одоо дарга нарын сандал ширээ суудал нэмэл гэсэн үг. Яг ийм шаардлага байсан юм уу? Ард хүмүүс бол арай л өөр юм хүлээгээд байгаа шүү дээ. Төрийн мөнгө гэж байхгүй. Татвар төлөгчдийн мөнгө л гэж байгаа. Татвар төлөгчдийн мөнгө ингэж хандж болж байгаа юм уу? Ер нь бол бид хүмүүс мэдэн шүү дээ. Одоо хүмүүс мэдээлсэн авдаг болсон. 7-8 сая үнэтэй уулсууд 7-8 яамтай байдаг. А үнэхээр одоо 62 гишүүнтэй үндсэн хуулиар одоо ерөнхий сайд маань бүх засгийн газар хүчээр мэдээд оруулж ирэх юм боломжтой. Гэтэл одоо уул нь бол олон түмэн а бид хүмүүс хүлээж авах тавал ерөөсөө 7-8 9 яамтайд оруулж ирэх гэж бодож ирсэн. Гэтэл тийм юм алга байна. За тэгээ яах вэ? Энэ бүтцээрээ. Миний ойлгож байгаа бол өнгөрсөн 4 жилд бол нэг ч хүн ядуурлаас гараагүй. 30% ядуурлалтай байсан. 3 хүний 1 нь ядуу байсан. Ажилгүй байсан, орлогогүй байсан. Одоо цаашдаа энэ 4 жилд яах юм? Би бол одоо нэг төр засаг бол ажлын байрыг бий болгох гэж бодохгүй байна. Хувийн хвшил аж ахуй нэгжээд инженер л бий бол. Энийг одоо улс төрийн ууган хүчин гэж өөрсдөө нэрлэдэг. Та нар маань яагаад бодохгүй байна? Одоо өнгөрсөн ардчлалын 30 жил гэж хэдийгээр нэрлэдэг боловч 25-6 жилд нь та бүхэн тэр засгаа барьсан. Эннээсээ одоо тэгээ сургамж авдгүй юм уу? Эн дээрээ та бүхэн бодсон дээр баха. За тэгээд энэ үцээрээ ажиллаад 1 жилийн дараа, 1 сарын дараа, 2 жилийн дараа, 3 жилийн дараа гिचнээ хүн ядуурлаас гарах юм. Чиний хүн ажилтаа болох юм. Энэ бүтцэд зөв бүтц мөн үү? Ер нь ийм юм л зориулж хэвчтэй байх гэж бодож байна энэ засгийн газрыг. Ийм юм ийм хийх гэж бид нэр цуглахсан байх гэж ойлгож байна. За энд нэг хариулт өгч хөө. Хин хариулт юм аа? За матар асуулт хариулна. За гамбат гүшүүний асуултанд хариулъя. За. За яг улс орны хэмжээнд өнөөдөр үүсэж байгаа энэ одоо онцгой нөхцөл байдлынхаа энэ хүрээнд бол одоо байгаа засгийн газрын бүтцийг хэвэрн хадгалъя гэдэг ийм зарчмын одоо байр суурь чиглэлийн хүрээнд энэ асуудлаа оруулж ирж байгаа. За. Ер нь бол таны яриад байгаа за ард иргэдийн за иргэний одоо ядуурлалтаа холбогдлоо асуудал бол ерөнхийд санаа зовж байгаа асуудлуудын нэг. За энийг бол биднээс маш одоо оновчтой төлөвлөлт, за оновчтой бүтэц зохион байгуулалтынхаа хүрээнд бол энэ одоо тавьсан зорилтоо хэрэгжүүлэх бүрэн болцоотой гэж ингэж харж байгаа. За одоо тэр соёлын яамыг яг нь ер нь бол одоо байгаа бүтцээр одоо энэ хууль зүйн зохицуултынхаа хүрээнд бол улсрал соёл шинжлэх ухааны яам гэдэг ийм яам байсаа. Эхлэх асуудал нь бол дотоод соёлоо соёлтой холбогдлын асуудлыг бүгдийг одоо хамтдаа даваа явж ирсэн ийм байгаа. За өнөөдөр бол бид соёлын яамыг нь бол тусна гаргая гэж байгаа. За ер нь бол одоо улс орны төвх соёл за энэ одоо зохицуулалттай холбогдлоо асуудлыг бол биднээс онцгойлон ач холбогдол өгч авч явах зайлшгүй шаардлага бол байгаа гэж одоо ажлын хэсэг үзсэн. За энэ агуулгаараа бол одоо энэ бүтцийг бол оруулж ирсэн. За яамыг бол маш цомхон бүтцтэй байхаар одоо бид үз төлөвлөж байгаа. За. За гамбат шүү, дасдын гамбат шүү.